За, сургуулийн зарлалыг хоёр төрлөөр үүсгэх боломжтой. За, нэг нь болохоор ямар хэсгийн холбоосууд хэсэг дээр зарлал үүсгэх гэдэг дээр даран тухайн зарлалын гарчиг болон дэлгэрэнгүй мэдээллийг оруулан мөн нэмэлтээр файл, зураг оруулах боломжтой. Зарлалынхаа хүлээн авагчдыг сонгох боломжтой. За, энэ зарлал маань сургуулийн багш нарт хамааралтай гэвэл сургуулийнхаа багшаа сонгоод өчнө. За, сургуулийн багш. За, хэрвээ энэ зарлал маань сурагчдад хамааралтай гэвэл анги сонгох гэдгээ идэвхжүүлээд хүлээн авах ангиудаа оруулж өгнө. За, хүлээн авах ангиудаа сонгож өгөн нийтлэх хугацаагаа оруулж өгөн нэмэх дарснаар тухайн сонгосон хугацаанд зарлал нийтлэгдэнэ. За, оруулсан зарлал маань самбар хэсгийн сургуулийн зарлалууд гэсэн хэсэг дээр тухайн нийтэлсэн өдрөөрөө харагдана. Хоёр дахь нь, за, мэдэгдэл хэсэг маань хоёр төрлөөс бүрдэж байгаа. Нэг нь миний мэдэгдлүүд буюу тухайн сургуулийн ирсэн бүх мэдэгдэл харагдана. За, миний илгээсэн мэдэгдэл гэдэг рүү даран багш болон менежерүүд маань мэдэгдлээ илгээх боломжтой. Мэдэгдэл нэмэх дээрээ дараад ангиллаа нээлттэй хаалганы өдөр эсвэл эцэг эхийн багш нар маань эцэг эхийн хурал зохион байгуулах байгаа тохиолдолд эцэг эхийн хурал гэдэг дээрээ даран гарчгаа өгөөд тайлбараа оруулаад энэний дараа илгээх төрлөө сонгож өгнө гэсэн үг. За, илгээх төрөл дээрээ бүх хэрэглэгчид буюу сургуулийн бүх асран хамгаалагчид, за эсвэл сургуулийн бүх сурагчдад, за ангиар гэсэн тохиолдолд ангиа сонгоод тухайн ангийнхаа, за 10-ын 2 ангийн сурагч уу, асран хамгаалагч уу гэдгийг сонгоод нэмэх дарснаар, за, мэдэгдэл маань амжилттай гээд эцэг эхэд маань харагдана. За, энийг өөрийн илгээсэн мэдэгдлээ дэлгэрэнгүй байдлаар харах болон засаад устгах боломжтой..